Депресс болон амиа орлолт. Яалтчгүй дэлхийд даяар хамгийн эмзэг, хамгийн хүнд болчиход байгаа сэдвийг хүндсэн аниргүй олон аним бол аниме үеийн дундаасаа нэлээд том байр суурь үзэлтэй. Яг энэ драма төрөлтөө бол баг Кимино Навагийн араас орохоор алдартай бүтээл. Тэгээд би өмнө амиа орлолт гэдэг зүйлийг зүгээр л сэтгэл санаа хит докторгүй үедээ те. Төр зүрийн болчингүй халаанаас л болоод үүсдэг гэж боддог байсан. Яагад гэвэл би өөрөө ихтэл хармингу болоо амиа орлоо гэж бодож ирсэн шүү дээ. Ялангуяа өсвөр наснда. Тэгээд тэр бодол нь үсрээл нэг өдрийн дараа юм эсвэл 2 өдрийн дараа тайвшрал би яагаад ингэж тэгж бодож ирсэн болов гэж гайхаад байж идэг. Тэрүүшгээ санаад амиа орлтыг хоромхон зургийн сэтгэл хөдлөлөөс болдог гэж бодож ирсэн ч гэсэн жоохон сухад утсан чинь бараг 80% нь төр зүрийн сэтгэл хөдлөл биш удаан хугацааны архаг депресснээс болж амиа орлдог гэсэн судалгаа байгаа. Тийм болохоор ер нь хинт ч амиа орсон хүнийг сул дорой, сэтгэлийн атхүү, им хиймнээс болж идрэг шүлсээ өсчүүлэх хэрэг байхгүй. Ихэнхдээ өсвөр насныханд л тохиолж байгаа л да. Охидын үед гаднаас ирэх бие болон сэтгэл зүйн дарамт гэх мэт аюултай шалтгаанууд. Дээрээс нь биений мэдрэгээл нөгөө докторгүй байгаа сэтгэл зүйн нь олон баллах хүчин зүйлүүд байж идэг. Хөвгүү дэвдэх юм бол нийгэм эрэгтэй хүнд илүү хайргүй байдаг учраас ер нь л баг 14 нас хүртэл ганцаардал гэдэг тэр зүйлийг ясмахандаа толд мэдрээд ирдэ штэ өвгүүд. Яалтчгүй өсвөр нас гэдэг нь өөрөө нөгөө хүүхэд насны жаргалтай үеэс шууд том хүн гэсэн үе рүү шилжээд өөрөөс нь гинтл бага хариуцлага нэхэл гинтл хүмүүс өөрт нь хуучин шиг гоё хандхаа болоод ирэхээр үүнд бэлэн биш байсан сэтгэл зүйн шоконд орт юм болов уу гэж би дотроод өгөндөг. Надад бол яг тийм үе байсан. Гинтл хинт ч итгэж болохоо болцсон юм шиг, хинч намайг хайрлахаа болцсон юм шиг, хинч намайг ойлгохоо болцсон юм шиг те. Яг энэ аним дээр манай Ишита ингээд чихээ таглаад хэнийг сонсохгүй, харахгүй байгаа нь нэг өсөндөө хинээс ч тусламж нэхэд ирэхгүй гэсэн санааг агуулж ийн гэж ойлгосон. Тэгээд манай хүний хувьд ганцхан ээж дүү хоёр нь л анхандаа нүрээ таглуулаагүй хэвэн байдэн штэ. Тэр магадгүй тэр хоёр л өөрийг нь хайрлах гэж оролдох, өөрт нь туслах гэж оролдох хүмүүс гэдгийг илтгэсэн байх. Гэтэ манай хүн тэр хоёроос тусламж гуйхгүйгээр шууд амиа орлох гэсэн шалтгаан нь миний бодлоор хэдийгээр тэр хоёр туслах гэж оролдох ч гэсэн тусалж чадахгүй болохоор гэж бодсон юм болов. Яг Монголын жишээ нь гэж харсан. Монгол бол ялангуяа бидний эцэг их биднээс шал өөр үе битгээл бүр шал өөр засаглалд амьдарч ирсэн шүү дээ. Тийм болохоор тэр хүмүүсийн бодож байгаа юмс тэр хүмүүсийн хувьд үнэт зүйл үзэл бодол эдгээр нь биднээс бүр тис ондоо байх нь ойлгомжтой. Тиймээс хэдийгээр сонин юм яриад уурагч хөргөжсэн ч гэсэн за угаасаа ойлголцохгүй байна хаяа гэж бодохгүйгээр намайг ядаж ойлгох гэж оролдож штэ гэдгийг үнэлээд өөрөө бас өөрийгөө ойлгох гэж хичээхэн зүйт юм байна лээ. Миний туршлагаас. За тэгэхээр дөрүүдийн хувьд гэх юм бол бод амьдралтай амар ойрхон дөрүүд байсан. Жишээ нь энэ өстө. Кавайгийн хамгийн гол асуудал нь энэ хүн сайн хүний дүр эсэгдэгч биш заяа. Бүр өөрийгөө сайн хүн гэж бат итгэдэгт байгаад байгаа байхгүй юу? Сайн хүн биш мөртлөө. Өөрөө шоког бүр улаан цайн бүлж исэн хүмүүсийн нэг штэ. Тэгээд өөрөө ботсон байх л та. За би ч за янзын сайн хүн юм аа. Хүмүүс над ч гэлээвэл байж та. Би шоког бүлээд лүү яалаа. Гүү би чинь сайн хүн шүү гэж тэгж идэв. Энэ Ишита хоолгаач л хөөрхөн охиныг зовоосон хүүхийн амтан гээл те. Энэ дүр өөрийгөө сайн үйл хийчихнэ гэж боддог ч гэсэн яг үнэндээ яг юу нь сайн, юу нь муу гэдгийг юусоо тунгааж үзэж байгаагүй. Нөгөө толгойдоо үүсгэсэн байгаа өөрийнх нь төгс дүрэн сэвтчихвээ гээд өөрийгөө бодтоор дүгнэхээс ч айдаг. Миний нөгөө Perfect Blue дээр хийсэн бичлэг дээрээ би үн цэн гэдэг нь үзэл бодол. Тэгээд хүчтэй үзэл бодолтой хүн үн цэнтэйгээ хэлсэн чинь мессер хүмүүс үзэл бодолтой үнэн ч байна гэдгийг хэний ч үгийг сонсохгүйгээр гүжүүдлээд өөрийнхөө зөв гэж итгэсэн тэр зүйл рүүгээ л сохроор зүтгэхийг хэлнэ гэд ойлгоцсон байх шиг байсан. Миний итгэжсэн юм бол ерөөсөө тэр биш шүү guys. Миний үзэл бодол угаасаа л өдий хүртэл тоо томшгүй болоодаа хувирсан биш хувьссан шүү. Тэгээд яагаад вэ гэх юм бол анх миний үзэл бодол зарчим гэдэг зүйл өчтөчнөө л алдаа байсан шүү дээ. Түүнээс болоод өөрөөсөө хүчтэй үзэл бодолтой хүнтэй тулгараад миний аргументууд няцаагтаад ирэнгүүт. Эсвэл янз бүрийн гүнзгий утгатай бүтээлүүд үзээд амьдралаа дотроо дахиад нэг тунгаагаад үзэнгүүт тэр болгонд л миний үзэл бодол алдаагаа зассан. Цоорхоогоо бөгөлсөн, улам сайжраад явсан. Хүмүүсийг ч гэсэн би яг ингэж яваасаа гэж хүсдэг. Кавайерн ерөөсөө энэ л сайн. Энэ л муу. Тэгэл өөрхийн нэгэн өөр талаас хараад үзэжээгэнгүүд тэрийг хүлээж авахгүй. Ягаад гэвэл арай арцнаалаар арай боттоор бодоод үзэнгүүд өөрөө муу хүн болчих гээд байгаа байхгүй юу Кавай.
Тэрийг яасан ч хүлийн зөвшөөрөхгүй учраас ингээд сэтгхүүгээ цоошлоод түлхүүрээ өөрөөсөө нууцсан өрөвдөлттэй дүр байгаа. Perfect Blue-дэр хэлсэнчлэн би яг энэ Kawaii-шиг өөрөө үүсгэсэн өөрийн үзэл бодолгүй хүмүүсийг л NPC гэдэг байгаа байхгүй юу? Бас нэрээ зарим нэг тийм бусдаас өөр үзэл бодолтой байхыг л хүчтэй үзэл бодол гэдээ ойлгоцсон нөхдүүд байдаг. Яг хаа бусдаас өөр үзэл бодолтой байна гэдг нь юмсыг олон талаас нь харж үзчихсэн гэсэн өөрийн үзэл бодол үүсгэх хамгийн чухал шинж мөн л дөө. Гэтэ үнэхээр чи өөрөө яг толгоогоор олон талаас бодож үзчихэж тэр үзэл бодлыг суулгасан уу? Эсвэл зүгээр л өөр байх гэж хичээгээд байна уу гэдэг асуудал. Нэгсэнтэй чи бусдаас өөр үзэл бодлоо зөв гэдэгт нь зүгээр л итгээд байгаа мó эсвэл үнэхээр зөв гэдгийг нь ойлгоод байгаа мó гэсэн үг. Сахара бол Kawaii-г бодвол бүр яг жинхнээсээ сайн хүн гэж хэлж болохоор дүр санагдсан. Яг хэдийгээр үнэхээр л хулчгарч гисэн үнэхээр л боломж олдгол юм бол бусдаа тусалчий. Хин нэгэнд гим хийчихгүй юмсан, хор хийчихгүй юмсан гэсэн жинхэнэ гим зэмгүй цэцэг шиг охин гэж харж байгаа юм. Бас Шоког орхиж явсандаа Уэнотой үүсгэсэн асуудал дээрээ ч гэсэн өөрийгөө нэлээд буруутгадаг байх. Уэно хоёрын яалтч хөл хөгийн амтэн. Гэтэ Уэно Kawaii-г бодвол өөрийгөө муу хүн гэдгийг ядаж мэддэг. Хүлээн зөвшөөрсөн байгаа нь ядаж авууштай. Ягаад авууштай вэ гэхээр Уэнод Kawaii-г бодвол ядчил жинхнээсээ сайн хүн болох бололцоо байгаа гэсэн үг. Ер нь Уэно Ишидад хайртай анимийн турш ойлгомжтой байсан. Тэгээд Ишида Шоког бүлэгдээд тахт хүртэл Ишидад сайн хандаа дараас нь гүгээдсэн болохоор Уэно Шокод үнэхээр дургуун хүрчээсэн байх. Харин Ишидаг сүлд бүлэгдүүлээ зовж яхад нь яагаад туслаагүй вэ гэвэл шалтгаан нь магадгүй хэрэг тэгчих юм бол өөрөө цөөнх болоод цог бүлэгдүүлж магадгүй. Яагаад гэвэл нөгөө Kawaii гэд би чинь натрын нөлөөс гоожсноос болоод ангийнх нь хэдийн NPC-нүүд бүгд Ишидаг дайсангаа харчиж байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл Уэно Ишидагийн тал зогсчих юм бол ганц тэр фракцийн хаач бүр ангийнхныхаа дайсан болчих гээд байгаа болохоо нэг өсөндөө Ишидад хайртай ч гэсэн өөртөө илүү хайртай байсан гэсэн үг. Нөгөө Казукигээ шар үстэй бүлиж гисэн Уэнотой нилээ нийлдэг болцсон. Тэгээ том болоод арай майжр болцсон болохоор ер нь л тэр хоёр хоёулаа Ишидад хийсэн зүйлстэй харамсдаг байж магадгүй юм шиг санагдсан. Магадгүй Уэно Ишидаг тэрнтэй уулзах гэж оролцсон шалтгаан нь уучлалт гуйхыг хүссэн ч гэж бодно. За одоо ингээд энэ анимын хамгийн чухал санаа одоо л гарч ирж байгаа. Уучлалт. Бид хүмүүсийг ялангуяа өөрсдийг уучлахдаа нэлийн таарав штэ. Ууч сурах гэдэг чадвар хүн болгонд дутагддаг. Яг хэдийгээр өөрийнхөө зүв байсан юмаа гэдгийг мэдрүүлэх, нөгөө хүнээ харамсуулах, нөгөө хүндээ сургамж өгөх гэж хичээх хэдэн бидний ийг тижээж таашаал өгдөг л дөө. Гэтэ тэрнээс цаашгүй штэ. Чи уучлж чадвал бүх ачаа сэтгэлийн дарамтнаасаа чөлөөлөгдөнө. Чи уучлалчвал өөрийгөө хохирогч гэж мэдрэхэж болно, илүү эрүүл болно. Гэтэ уучлна гэдэг нь чамд дахиж тийм зүйл тохиолдохыг зөвшөөрж байгаа гэсэн үг биш. Зүгээр л өөрийгөө болон бусдыг гамнаас нь чөлөөлж байгаа л инэрэнгүй үйлдэл гэдгийг ойлгох хэрэгтэй. За бусдыг уучлах тал дээр бол бид нар бас хайрцангуй гайгүй. Өөрийгөө уучлах тал дээр бол бүр хэтэрхий юм уу? Байнгын өнгөрсөн алдаагаа санаал, байнгын өөрийгөө үзье ядаал бид нар өөрсдөө айгүй хатуу хандт юм шиг санагддаг. Уг нь бол чамайг өөрөөс чинь илүү хайрлах хүн гэж байхгүй шүү дээ. Тийм байхад л угийн муу зүйл тохиолдоод навшилсан сэтгэл зүйдээрээ өөрийгөө уучлахгүй байснараа улам навшийн болтлон зовоодог. Яг хөө дахиж ийм алдаа гарч болохгүй шүү гэж сануулгах зорилгоор өөрийгөө шүүмжилж болно. Гэтэ насан туршдаа харамсаж өөрийгөө уучлахгүй үлдээн гэдэг нь арай л дэндүү хатуу байгаа юм шүү. Өөртөө жоохон зөөлөн андилтаа тэ хэдүүлээ. Шоко Ишидаг аль хэдийнэ уучлчаад ахтал Ишида өөрийгөө уучлах чадахгүй, өнгөрснөөсөө салж чадахгүй хич хандлаад байгаа л Ишидагийн амиа орлох гэж оролцсон шалтгаан гэж бодож байна. Тэгэд анимын төгсгөлд эцэст нь өөрийгөө уушлаад ирэнгүүт тэр дөнгөнөөсөө чөлөөлөгдөөд одоо л юмсыг игээглэхээр харж би л өөрийгөө уучлах чадахгүй байснаас биш бусад хүмүүс бол бүгд намайг аль хэдийн уучлсан байсан юм байна буюу би л төрүүлээ тусламж гуйсан бол бүгд надад тусалж чадах байж гэдгийг ойлгоод дуусч байгаа юм болов уу гэж би бодсон. Шоко ч гэсэн адилхан сосож чадахгүй гэдэг нь хэдийгээр аним дээрээ хөгжлийн бэрхшээлтэй гэдгээр харуулж байгаа ч гэсэн даалт санаа нь бол яг Ишидатай адилхан гэж бодож байна. Манай хүн өөрийгөө л хогшаар өөрийнх нь л буруугаас олж инег зовоод ийн гэд боддсон өөрийгөө уучлах чадахгүй яваад байгаа болохоор бусдаас үргэлж уучлалт гуйж тэр үнийг жинхнээсээ сонсохыг хичээдэг байсан байх. Аним маань өөрөө Ишидагийн л өнцгөөс харуулад байсан болохоос Шокогийн POV-гээс харсан бол Шоко ч гэсэн Ишида шиг хүмүүсийг ингэж хардаг байсан байх гэж бодож байна. За тэгээд Шокогийн талаар бол юу шарих вэ? Үнэхээр л энэ дэлхийд байхад хэтэрхий хайран гимээр цагаахан охин. Гэтэ үннийг хэлэхэд надад бол Шоко арай л дэндүү панаалтай дүр санагдаад байгаа.
Яг уу би олон л сайн хүмүүстэй учирч ирсэн л да. Гэхдээ Шоко бол бас арай л бодит амьдрал дээр байх боломжгүй юм шиг те. Адгийн нацхан Шоко шиг гадна талаасаа ч дотор талаасаа ч ийм хөөрхөн охиныг крашлах банд нэр хар мянгаараа л явах хэвчтэй шүү дээ сургуульд нь. Тэр болгонд нь эгон тижээгтэн дахин эргцүүлж бодно. Тэр Ишида Уэно өдрийн буруу гэдгийг ойлгох нь үзэн ядна, өшөө авахыг хүснэ. Энэ бүх Нисванасыг энэ бүх давааг даваад ариун хിവэр үлдэн гэдэг нь баргийн хүний хийж чадахгүй л зүйл гэж би бодоод байгаа. Яг үнэхээр ийм цэвэр ариун хүн байдаг байж болно л тоо. Гэтэ би лав нэг ч удаа учирч байгаагүй. За тэгээд эцсийн тэмүүлэх юм бол бид бусдыг болон өөрсдийгөө уучлал сурах хэрэгтэй. Гэтэ уучлал сурах гэдэг нь бол өөгшүүлэхээс ялгаатай шүү гэдгийг дахин давтаж хэлье. Уучлал сурах гэдэг нь өөрөө миний өмнөх шигтээр ярьжсэн надад дайсан байхгүй, ус шиг урсаж амьдрах гэсэн философиудтай нэг утгатай гэдгийг би тунгааж үзээд анзаарсан. Бид энэ зовлонгоор дүүрсэн хорвоо дээр дахид зовлон нэмэхгүй тулд ядчил уучлж чаддаг байх хэрэгтэй. Амиа оролтын тухайд гэвэл мэдээж хүн болгон л үүнийг дуртайдаа хийхгүй бүр зөвхрөлд автснаас олж л тийм зүйл болж байгаа штэ. Тиймээс гол шийдэл нь тэр зөвхрөлд автуулахгүй байхын тулд эртнээс өөрийнхөө сэтгэл зүйд анхаарад бусдад өөрийгөө ойлгуулах гэж хичээхээс өмнө эхлээд өөрийгөө нэлээд сайн тунгаагаад эхлээд өөрийгөө ойлгосон зөв байх. Тэрнийхээ дараа бишрний ихэнд хэлсэнчлэн хэдийгээр хэцүү лайтай байсан ч гэсэн гэрийнхэнтэйгээ эсвэл чамайг ойлгохыг гэсэн тэр сэтгэлтэй хүмүүстэй ярилцаж өөрийгөө эдгэх гэж оролдоосэй гэж хүсэж байна. Зөвхрөлд автаж болохгүй өөрийнхөө амнасыг ямар үнцэнтэй гэдгийг ухаарах хэрэгтэй. Би өмнөх нэвчлэгтэрээ энэ талаар илүү дэлгэрэнгүй ярьсан. Хүсвэл орж үзэж болно. За тэгээд аниргүй хоолой гэхийн үзэсгэлэнтэй анимаас миний ойлгож авсан зүйлс эргцүүлж тунгаасан санаанууд бол эднэр байлаа. Энэ хүртэл сонссонд баярлалаа. Хитэн орсонд уучлаарай. За тэгээд хэрвээ та аним болон манга вебтүүнээ дээр сонирхолтой бол эсвэл зүгээр намайг л үзэх дуртай бол миний Facebook нэгтээрээ. За тэгээд баяя.